За 7-р бодлого. Куб хідэн ирэмхтэй вэ? За куб гэдэг маань болохоор за ийм төрс байгаа. За тэгэхээр энэ бол одоо энийг бол яг ирэмэг гэж нэрлэн за улаанаар тодруулж байгаа юм байна. Эднийг бол ирэмэг гэж нэрлдэг. За харин энэ нүүр хэсгийг нь бол одоо талс гэж нэрлдэг. А энд байгаа энэ цэгийг бол орой гэж нэрлэн. За тэгэхээр одоо хідэн ирэмэгтэй вэ гэдэг нь шууд тооцчих. За дээдлтэй 1 За 2 3 4 За доороо мөн 1 2 3 4 За энэ хоёр дээд доод хоёр талыг холбосон 5 За дахиад 1 2 3 4 буюу дээрээ 4 доороо 4 нийтдээ 12 ирмэгтэй байна.